Hi guys. Шалон хүмүүс намайг бүр кейк хийгээрэй гэдсэн баггүй юу тий. Би уг нь энэ материалууд бүр аль гэж тавьчихсан байсан гэсэн чинь яалтчгүй жоохон завгүй болоод тэгээд одоо бүгдээрээ хамтдаа кейк хийцгээ тий. Би өнөөдөр болохоор ийм гоё жимээс хасан гоё. Тэгээ энэ ийм том бүр гүзээлцэг нагаад тэгээ энэ гүзээлцгийг болохоор би зүгээр дотор нь ингээ хичээд хийн гэж бодож ин тэгээд тэг бүгдээрээ жоохон жижигрүүлсэн кейк хийнэ заяа. Тэгэхгүй бол яасан гэж ий болцсон. Нэг хараа бүр ий болцсон. Яа тэгээ санаанд бүгдээрээс нь суудсан бохгүй юу? Тэгээ нэг ий болцсон болохоор гоё хэлбэртэй хийхэд бол ингээд жоохон бөөрийг хэлж аваад тэгээд бүгдээрээ энэ тавгаа авахгүй тийм энэ тавган дээр ингээд зөөл ингэж тавьж агаад хий гэж бодож байна. Тэгээд бас нэг осол болсон бас. Энэ сүүгээ би түр жоохон нэр хөргөөх гээд өчтөр би бүр энийг зүгээр л хийчих гэж бодоод хөлтөж нийчгүй гэсэн чи би ийм болгоо хийсэн байна. Тэгээ жоохон хүүтэн сүү. Энийг жоохон хүртлэн хэдүүлээ бусдыг нь хийж. Энэ болохоор крем нэнд энэ хоёр ингээд нийлүүлж аваад хийх байхгүй юу? Тэгээ бүгдээрээ хамтдаа заяа. Эхлээд энэ том гүзээлцгнүүдийг хичиж. Нэмэр том байгаас тий. Ийм хотог байна за. Тэнийг мэдээч энэ болохоор ингээд гэрчиж. За эдгээр болохоор бүр жижигнүүдийн болохоор дээр нь чимэглээд ингээд таах учраас энэ дотор дахиад нэг би нэг 3 шиг томыг авсан. Тэдрийг дотор нь хийнэ. 2-ыг ч илүү авсан. Энийг бичих юм. Бустангаар нь чимэглэнэ. Манай гэрт том хотог одоохондоо байхгүй учраас энийг авчих. Яг тэгээд энийг хийчих. Энийг ингээд бүгдээрээ хамтдаа жоохон хөөрхөн болгоод цэцэлдэг юм хаа гэдэг юм байна. Яаж задлах вэ? Өөх 10-аас 12 хүн идэх тийм юу гэнэ. Би бүр нөхөртөө хэлэх юм шүү дээ. Би жижигхан болгочоод баг битэр бүгдийг дуусгачих. Энд яаж задлах вэ? Сэрээ биш. Сэний хотог бол бүр ямар ч юу гэдэг юм. Би албаа нөгөө нэг ийм нэг юу гэдгийг нь авсан уу? Какаотэй, шоколадтай яагаад гэвэл шоколадтай дуртай болохоор. Oh my. За эндээс ч одоо яах вэ? Ингээд хуваачи. Тэгээд жоо хөөрхөн хэлбэртэй гэдэг бүүн рүү. Oh my, ингэтлээ суугаад тахтай яах вэ дээр нь. Нэм болгочлоо. За одоо болохоор хідүүлээ энийг ийшээ хийгээ сүтэйгээ хойлоод ингээд эргүүлнэ юм надад ийм нөгөө эргүүлээд яадаг юм байхгүй ч гэсэн надад зүгээр сэрээгээр болцдог болохоор сэрээгээр хийдвэл ингээд амар их эргүүлэн заяа.
ашгүй хоёр идэм бэ салхтаа. Тэгэхээр надад нэг нь хахад болно л гэж үгүй ингээ болохгүй хэдүүлээ дахиад юм чи. Айгуу. Хойзон мэл гэхээр би зүгээр баримжаагаар л гоё юм болж энэ хүүтэ сүгэр. За энэ болон гэж найдаа даа guys. Сүүтэйгээ ингээ хойлоод Тэст гараа юу атал. Өвтөл нэг юм байна. Би бараг 3-4 минутын хугацаанд ингэж яаж юм заяа. Тэгэхэд ийм л болсон байна. Тэгэхэд ихсэн юм шиг. Надаа яагаад манай гэрт юм гэдэг юм болоо ёо. Гэтэ угаасаа ийм хийж иддэг болохоор ялцгүй байхгүй юм байна. Үедээ энэ гоё нь өтгөрч юм. Тэгэхээр надад итгэх нэгдэр байна гэсэн. Энэ угаасаа болно гэсэн. Яа, сэрэгэр. Нүсэл крем дахиад хийх юм болов уу? Амар жоохон сүүгээ хийсэн юм тийм. Наг ч угаасаа бас юу байхгүй. Юу лээ. Тэгээ би шүдээр онгоолж байгаа байхгүй юу? Хайж авахгүй болохоор. За энийг ингээд нэмээд хийгээд үзэнгүүт. Өө гомдохрох юм байна зээ. Оо, угаасаа баг сүүгээ хийстэйсэн юм шиг. Маш жоохон сүүгээ хийстэйсэн. За энэ угаасаа үеийн болох юм нэ бисээ баг сүүгээ хийстэйсэн. Яа. Oh nice. Сэрээр болох гэж гэдэг хэн хийсэн болоо ёо. Тэгвэл сэрээр ч нэг өндөг утгадаг юм гэж дээ ингэдэг. Тэрүүгээр хийгээд болцоохгүй тэр сэрээр бас болчихно гэж бодсон юм. Май энэ бүдний юм. Юу бас айгүй багаа хийх хэрэгтэй байсан байна. Сүү нөгөөнөөс хөлдөөч хийгээсэн чинь нөгөөд нь гисээд жоохон уурчих. Оо nice. Надад ирээдүй харагдаж байна. Умаа надад хаяд харагдаж байна. Жоохон ялгааг нь харж байна уу? Яа. Сайн жоохон сүүх хэрэгтэй юм.
guys, миний цариг алдаа. Ваа! Бид өтгөрж юм guys, надад итгэл найдар байна. Энэ өтгөрж байна. Харж гинөө. За энэ одоо болсон баха. Вау, энэ нэр өтгөрсөн шүү дээ. Нэг ямар сонин. Кейк юм уу тий. Надад ийм баха зүгээр юм. За энэ нь болохоор юу юм бэ гэхэлэр нөгөө нэг кейкнийхаа юг одоо энийг нойтон болгож одоо гоё янзтай болгохын тулд хийсэн ч ихтэй. Ус. Одоо миксер юм ааш. Вау, харж гинөө. Хайд намайг нуусаа мэдгэлтэй намайг ямар мундаг тоогооч гэдгийг. Харснаа. За энэ юм болцсон байна. За энийг дахиад нэг жоохон өөр хийлж жоод одоо түрүүний хийсэн миний агуу миксер чинь хүмүүдээ бийж байгаа. Надад өөр төрөх юм байхгүй тэгэхээр надад гэрт юм юу инээгээрэл бүгдээрээ хамтдаа түрхчихье. Доор нь ингээ гоё зузаахан кремийг тавьчих бол амар гоё амтдах байх гэж бодож байна. Энэ яг намхан хэсэгт нь бүр төлөө төрөхгүй бол тий guys. Азар хоёрдуулын торт ганцхан давхар болохоор хоёр давхар гэж хэлэх юм бол. Олон давхар юм шалжижсэн. Шалжижсэн кекссэн бол хэцүү байхгүй юу? Надад л үнэхээр солиодоор ивж юм guys. За одоо бүгдээрээ түрүүний хийсэн гүзээлцгнүүдээ бүгдийг ингээд тавьцгаая. Вау. Яа юм амар гоё ялах хаа яа. Угаасаа гүзээлцгнтэй билүү гоё л. Wow, perfect. Нара. Одоо дараачихыг давхаргыг нь тавилаа. Дээрээс нь дараачихын давхаргыг нь тавиад илүү гарсан ичээ. Ингээд тавьсан тодорхон гоё гэж байна. Одоо дахиад нэг энэ кексээ жоохон зөөлхөн болох хэрэгтэй бол зөөлхөн юм хэрэгтэй.
Nice. Илүү гарсан байна аа, уучлаарай. Идээд байна уу? За одоо тэр одоо чимээлнэ. За энэ бол жоохон багтаж баларсан байх шиг байна да guys. Яа. Guys, яна яаж хүргэнэ? Гэтэ зүгээр энэ амт нь үнэхээр гоёсэн. Яна. Би өмнө энэ кремнийх нь шоколадыг нь аваад ингээд амар гоё шоколадтай тийм юу болгож ийсэн аахгүй юу? Кейк. Тэгэхээр юм би за энэ юуг нь одоо авч хийж үзье гэж одоо цэцгэтийг нь аваад ванильтыг нь авч идчихэж байгаа аахгүй юу? Би танд нэг фейлний юм хийх юм аа guys, уучлаарай. Хүн бас тэгэл фейсэрагаас хурын шиг хийх юмстэй. Oh my. Царимд болж ин яхав. Манай гүзэлцгэн дээр ороод ирэхээр гайг болчих юм болов уу? За өнгөрсөн. Өнгөрсөн нэрээ. За ийм хүү гоё юм саарл марл юм хөнгөд зөндөл билон мөлий байж дээ тиймстэй. Хайд. Хайд. Гэтэ илүү гоё хийгээд дээрээ заяа. Над чиг бэлдэж болохгүй шүү. Азар энийг өөр хүн идэхгүй юм да тий. Энэ амт нь бол үнэхээр гоё гэсэн баха би яг хийсээр байгаа л хүн чинь сайжирдээ шүү дээ. За ийм царилэг амт юм боллоо. За ийм царилэг амтан дээр хэдүүлээ гүзэлцгний тавиад ирэхээр бүр сайхан царилэг амтан болно гэж би бодож байна. Тэгэхээр гүзэлцгнүүдээ ингээд гүзэлцгэн маань хөрх юм уу? Ингээд гүзэлцгнийхаа ногооныг нь авчдаг гэж ахвараас бүр царам толч юм болов. Май зарим нь амар том байна яг уу. Би өгнөчтэй бүр хамгийн жижигнүүдийг суулж авах гэсэн байхгүй юу? Яа. Эсвэл ингэж хөвтүүлсэн. Хөвтүүлгээр арай жоохон царайлаг харагдчих. Гүцэлцгнүүдээ хөвтүүлвэл амар их цай эзлээ дээрээс нь тэгээд амар царайлаг харагдчих. Ваа! Ийм салаттай гоё. Кейк боллоо. Ийм салаттай кейк. За одоо бүгдээрээ амсч үзье. Ингэж аа. Одоо сэрээ авчирсан гэж. Энэ шүү дээ миний сэрээ чам. Тэгэж. Одоо бүгдээр амсч үзье. Яа.
Гүзэлцэн минь ирээч. Come on. Come on. Come on. Азар том хичээсэн гүзэлцэнтэй идэг. Өөрөө хийсэн юм амар амттай байгаа байхгүй юу? Хоён нэрээ. Амар гоё юм. Гүй нэр амар гоё юм. Царай модож гэсэн амар гоё юм. За ямар ч тач миний бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд бүгдээрээ бас тий хамжиж байгаа бас ийм сайхан царайлаг торт хийлээ шүү дээ бүгдээрээ тийм үстэй. Тэгээд бичлэг таалагдсан бол та бүхэн лайк болон subscribe битгий мартаарай. Тэгээд хогон дээрээ дараарай за. Тэгээд би ойрхон бичлэгнүүд оруулж байгаа болно. Тэгээд дараагийн бичлэг болцгоо. Bye bye.